Аймгийн засаг даргын тамгын газар анх 2005 оноос нээлттэй хаалганы өдрөг зохион байгуулж эхэлснээс хойш даруй 11 жилийн өнгөрүүлжээ. Аймаг орон нутгийн захиргаа тэдгэрийн харьяа бүх шатны байгууллага, албан тушаалтнууд бодлого боловсруулах шийдвэр гаргахдаа иргэд иргэний нийгмийн байгууллагын санал зөвлөгөөг сонсож тусгахад энэхүү тусгай өдрийн зорилго оршдгоо. Мөн төрийн байгууллагууд тухайн жилийнхээ хийж бүтээсэн ажлаа тайлгнадаг уламжлалтай билээ. Тэгвэл өнөө жил нээлттэй хаалганы өдрийг 9-р сарын 14-нд өдөр шарын гол сумаас эхлүүллээ. Тус өдрөөр зөвхөн байгууллагын үйл ажиллагаа сурталчлах биш, иргэнд тулгамдсан асуудлуудыг газар дээр нь шийдвэрлэх боломжуудыг нээж өгөх, иргэдийнхээ санал хүсэлтийг төрийн бодлогодоо тусган хэрэгжүүлнэ гэж аймгийн удирдлагууд ярьж байлаа. Энэ бол иргэдэд маш хүртээмжтэй үйлчлэгээ. Өнөөдрийн манай энэ дотор ингээ харж яхад улсын мөрдөглийн газрынхан ирж байна. Ангид иргэдтэй сая уулзалт хийхэд энэ гадаад паспортын сунгалтуудыг маш их олон хүн хийлгсэн байна. Гадаад паспортын сунгалтыг одоо манайхан газар дээр нь шууд хийж өгсөн. Энэ үйлчлэгийг маш их сайн авсан байна. Шарын гол суманд гэхэд манай дахин сэлэнгийн цахилгаан төгөөх сүлжээ 2190 айлд одоо ухаалаг тоолуурыг тавьсан. Энийхээ одоо ашиглалт сурталчилгааны ажлыг одоо ирж хийж байгаа жишээтэй. Ингээд тавигдаагүй байгаа зарим айлууд бол энэ одоо үйлчлэгээнд хамрагдахаар болж байна. Хүн түнчлэн энэ ус цагуур эрдэм шинжилгээний өрөөлөнгийнхэн ирж стандартчил хэмжил зүүн газрынхэн ирж энэ цэцэрлэг юунууд дээр аж ахуй нэгжүүд дээр байгаа жин хэмжүүр тоолуруудын тийм ээ баталгааг шинчилж өгөх үн төлбөргүй үйлчлэгээнүүдийг хийж байна. Эмнэлгийн байгууллагуудын даралтын аппарат болон бусад одоо тоног төхөөрөмжүүдийг яг өөрсдийн одоо явуулын аппаратн дээр баталгаажуултыг нь хийх зэрэг одоо иргэдэд аж ахуй нэгжид ийм хүртээмжтэй үйлчлэгээ явагдав. Энэ үйлчлэгээ өнөөдөр шарын гол сумаас эхэлж байна. Маргааш одоо орхон хонгор гээд 18-ны Ням гарагт Дархан уулын аймагт одоо ингээд явагданаа. Өнөөдөр бас хөдөө орон нутгийн улсууд санхүүгийн хувьд юу вэ, тийм ээ? Яваад очдог очсон хойно бас тухайн байгууллагын дотоод үйл ажиллагаа байна гэдээ одоо 2-3 дахин нааша цаашаа чирэгдэж явагдав. Энэ бүх одоо байдлууд бол энэ удаагийн үйлчлэгээр бол зохицуулагдаж байгаа тий. Дээр нь 2013-аас 16 он засаг дарга энэ үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийнхөө биелэлтийг бас бид нэр албан ёсоор шарын голчуудаа танилцуулж явж байна тий. Энэ он өмнөө тавьсан зорилтоо яаж биелүүлсэн тийм ээ? Энэ хүрээнд ямар ажлууд хийгдсэн талаар бас иргэдэд бодит мэдээлэл хүргэж байна. Энэ үеэр аймгийн засаг даргын 2013-аас 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийн тайланг иргэдэд хүргэлээ. Тус хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн жилүүдэд дараах томоохон бүтээн байгуулалтуудыг өргнүүлжээ. Шарын гол сумд бид нэр 100 хүүхдийн цэцэрлэгийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьлаа. 150 хүүхдийн одоо дотор байрны асуудлыг шийдлээ. Мөн түншлэн бид нэр хатуу хүчлэлтэй үндсэн тосгоноос тийм ээ шаазгатын гэр хороолол руу 2.1 км орчим хатуу хүчлэлтэй автозомыг барьж зарчих хэсгийг сайжруулсан. За мөн орон нутгийн хөгжлийн сангаар орон нутгийнхаа одоо энэ нийтийн эзэмшлийн орон сууцны инженерийн шугам сүлжээг солисон. Мөн одоо басаадыг нь бол бүрэн будаж хотынхаа өнг үзэмжийг сайжруулсан. Одоо бол ингээ хоёрхан байр дутуу байна. Энэ хоёр нь бол энэ 16 оны энэ үлдсэн хугацаануудад хийгдээд ингээ дахин хот бол өнг үзэмжээ саснаа тий. Мөн одоо ашиглалтгүй байсан энэ халуун усны байрлалыг бид аж ахуй нэгж байгууллагуудтай хамтарч халуун усны үйлчлэгийг одоо ард иргэдэд хүргэлээ. Нийт аж ахуй үйлчлэгийг хүргэлээ. Энэ мэтлэн бол саяны энэ өнгөрсөн жилүүдэд бол тодорхой тодорхой асуудлуудыг хийж гүйцэтгсэн. Соёлын төвийнхөө бид нар сандлыг одоо ижүүрэн засаж энэ одоо соёлын үйлчлэгийг ард иргэдэд хүртээмжтэй хүрэх тал дээр болоод нэлээдгүй ажиллаж хөгжим аппаратурын шинжилтийг бас хийсэн зэрэг ийм одоо үйл ажиллагаануудыг бол 13-аас 16 онд хийсэн байнамаа. Мөн эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтаар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар эмнэлгийн маань сантехникийн иж үрэн засварын асуудлыг дээвэртэй нээж үзсэн цагдаагийн байгууллагын одоо байгууллагын эрүүлжүүлэх байр өгөө дотор сантехникийн дулаан хангамжийг сайжруулах мөн одоо парк шинжлэх асуудлуудыг өнгөрсөн оннуудад хийж үзсэн байна.
Нээлттэй хаалганы өдрлөгт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүтэй аймгийн хилтэс албадын дарга нар аймгийн засаг даргын эрхлэг асуудлын хүрээний агентлагууд, дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ компани, дархан дулааны сүлжээ төрийн өмчит хувьцаат компани, дархан ус сув компанийн дарга холбогдох мэрэгжлтнүүд оролцож байна. Тэд өдрлөгийн үеэр иргэдэд газар өмчлөл болон газар ашиглалтын талаарх мэдээлэл зөвлөгөө өгч газар зохион байгуулалтын 2017 оны төлөвлөгөөнд тусгах санал авч байна. Мөн эрүүл мэндийн анхан шатны үзлэг хийж бүртгэлтэй ажлын байрны захиалгыг иргэдэд танилцуулах, иргэний шинжилсэн бүртгэл хийх, иргэний цахим үнэмлэх дахин авах хүсэлт хүлээн авах, гадаад паспорт сунгуулах болон шинээр авах иргэдийн материалыг хүлээх, тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг сэргээх, үйлчилгээ үзүүлэх зэрэг төрийн бүхий л үйлчилгээг нэг дороос цогцоор нь үзүүлж байгаа юм а. За бид өнөөдөр цахилгаан эрчим хүч хэрэглэгч нартаа хэрэглэгчдийнхээ өргөдөл санал гомдлыг хүлээж авч байна. За дээр нь мөн хэмжих хэрэгсэл мөн манай одоо ашиглаж байгаа бүтээгдэхүүнүүдийн бол сурчлагыг бол хийж байна. За яг одоогийн байдлаар бол нийтдээ нэг 12 хэрэглэгчийн бол давалгааг бол төлбөр тооцоотой холбоотой давалгаа гаргаж өглөө. За 2 хэрэглэгч маань эмзэг бүлгийн тарифт хамрагдах хүсэлтэ гаргалаа. За одоогоор бол шуурхай уурсны тал дээр бол үйлчлэгээ авах хэрэглэгч нар бол ирээгүй байна. Өнөөдрийн байдлаар бол хуулийн этгээд эд хөрөнгө иргэний бүртгэлийн чиглэлээр үйлчлэгээ үзүүлж байна. Яг тус тусын бүртгэлийн бүртгэгч нар маань ирсэн, хяналтын улсын байцаагч маань ирсэн байна. Гээгдүүлсэн цахим үнэлтийн захиалга авж байна. Шинээр гадаад паспортын захиалга авж байна. Мөн гадаад паспортын сонголтыг яг газар дээр нь хийж үйлчилж байна. Эд хөрөнгийн бүртгэлтэй холбоотойгоор нөгөө өмчлөлийн эрхээ шилжүүлж байгаа барьцааны гэрээ бүртгүүлэх хүсэлтүүдийг хүлээн авч шийдвэрлэж байна. Өнөөдрийн байдлаар яг одоогийн байдлаар бол яг гадаад паспорт сонголт, гадаад паспортын захиалга өгсөн иргэдэд яг үйлчлэл авсан иргэдийн тоо бол нэг 50 гаруй иргэн байна. Эд хөрөнгийн бүртгэлийн чиглэлээр бол 20 хэдэн иргэн үйлчлүүлчихэд байна. Гээгдсэн цахим үйлчлэгээ захиалсан 15-6 орчим иргэд байгаа тай. Мөн тус сумын 2-6 дугаар сургууль, 2-р цэцэрлэгийн хамт олон эцэг эхчүүдэд сургалтын хэрэглэгдэхүүн үдийн цай хөтөлбөрийн амтлагыг танилцуулсан юм. Үүнээс гадна иргэд өөрсдийн боловсруулсан цагаан эдээ, талах, нарийн бов, зүгийн бал, утсан бах зэрэг хүнсний бүтээгдэхүүнүүдэд дэлгэн тавьсан байлаа. Аймгаас 18 төрлийн захиргааны байгууллага ирсэн. Сумын болохоор 12 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Тэд нар бол яг үйл ажиллагааны чиглэлийнхаа дагуу иргэдэд төрийн үйлчлэгээ үзүүлж, өрөвдөл хандлагаа хүлээж авч шийдвэрлэж байгаа. За манай засаг даргын тамгын газрын зүгээс хэм бол багуудын захиргаа, газрын дамал, бусад мэрэгчлэлтэй албаа агчид бас өөрсдийн чиглэлийн дагуу иргэдэд өрөвдөл хандлагыг хүлээж авч төрийн үйлчлэгээ үзүүлж байгаа. Нээлттэй хаалганы өдрийг Орхон суманд 9-р сарын 15-ны өдөр, Хонгор суманд 9-р сарын 16-ны өдөр зохион байгуулах бол 9-р сарын 18-ны өдөр дархан тав цогцолбор, цэнгэлдэх хүрээлэн гэсэн хоёр газар зохион байгуулахаар төлөвлөжээ.